Спортын тухай хуулийн шинжилсэн найруулга их хурлаар батлагдсантай холбоотойгоор 2009 оны төрөөс биеийн тамирын спортын талаар баримтлах бодлого батлах тухай их хурлын тогтоолыг хүчинг болгох ийм асуудлыг хэлцэж байна. Тэгэхээр би боловсрол соёлын тухай спортын яамнаас асуухад энэ ажлын хэсгийн хүмүүсээс асуухад ер нь одоо төрөөс биеийн тамирын спортын талаар баримтлах энэ бодлого хэрэгжүүлсэн давараг 10 жил одоо батлагдсанаас хойш хэрэгжлээ. Энэ хугацаанд ер нь ямархуу үр дүн гарсан бай гэдэг талаас та бүхэнд мониторинг судалгаа хийсэн юм зүйл байна уу гэж. За хоёрдугаарт бол өмнөх хуучин тогтолцооны үед бол биеийн тамирын спортын төрийн ивэлд авч явж ирсэн. Тэгээд энэ 96 оноос бол биеийн тамирын спортыг одоо клубын зарчмаар хөгжүүлнэ гэд төрийн ивэлээс гаргасан энэ 4 жилийн хугацаанд бол монголчууд олимпийн наадмаас нэгч медальгүй Сидней олимпиас 2000 онд ирж ирсэн л да. Тэгээ 2000 онд сонгуулийн дараа байгуулагдсан засгийн газар бол биеийн тамирын спортын талаар төрөөс бас нэлээд онцгой анхаарал тавьж шатралтай арга хэмжээнүүд авсан. За үүний нэг нь бол 2003 онд их хурлаар биеийн тамирын спортын тухай хууль батлагдсан. Төрөөс баримтлах бодлого тодорхойлсон төсөв хөрөнгө санхүүгийн хувьд, боловсон хүчний хувьд нэлээд дөрвтэй арга хэмжээ авсны үр дүнд бол 2004 онд Афины олимпиас дахиад одоо хөрөл медаль манай Цагаанбаатар. Тэгээ 2008 оны одоо олимпиас бол хэд хэдэн одоо төрлөөр олимпийн аварга төрсөн. За монголчууд бол ер нь багийн спортод нэг амжилт үзүүлэхгүй, хувийн спортоор бол одоо болцоотой амжилт үзүүлнэ гэсэн ийм ойлголт байсан бол энэ төрөөс одоо баримтлах бодлого, хууль эрх зүйн талаасаа, хөрөнгө санхүүгийн талаасаа авч хэрэгжүүлсэн энэ бодлогын үр дүнд бол ер нь одоо багийн спортын төрлөөч гэсэн Монголд бол одоо амжилттай эрчимтэй хөгжиж байгаа. Тэгэхээр би энэ дээр эхний асуусан асуултанд нэг хариулт өгнө үү? Ерөнхийдөө би саналаа хэлэх гэж байгаамаа. Би 2004 онд энэ их хуралд сонгогдож ирээд манай их хурлын одоо үеийн парламентын гишүүд бол биеийн тамирын спортыг дэмжих бид нар албан бус лобби бүлэг байгуулж нэлээд идэвхтэй ажиллаж байсан. Тэгээд энэ түрүүний хэлдэг ийм одоо амжилт гарсан. Ер нь одоо дэлхийн бус улс орнууд бол энэ биеийн тамирын спортыг энэ нийгмийн сайн сайхны төлөө хүний хөгжлийг хангах одоо нэг чухал хэрэглэгдэхүүн болгож ингэж төрөөс онцгой анхаардаг. Тэгэхээр зэрэг бол энэ өмнө нь одоо миний түрүүний хэлж байгаа 2000 оноос энэ 10 гаруй жилийн хугацаанд авч хэрэгжүүлж ирсэн энэ бодлого анхаарлыг бол сулруулахгүй байх талаас нь онцгой анхаараарай гэдгийг би засгийн газрын хүмүүсүүдэд би хандаж хэлье гэж ингэж бодож байгаа. Одоо бол энэ бодлогын баримт бичгийг бол дахиж их хурлаар хэлцгээргүй засгийн газар тэндээ бол одоо асуудлыг шийдээд ингээд явах юм байна. Тэгэхээр тийм учраас бол энэ дээр нэлээд анхаарал тавиарай. Ер нь бол одоо хүүхэд залуучуудыг хүмүүжүүлэх, төлөвшүүлэх, нийгэмшүүлэх, цаашлуул одоо бие бэлдрийн хувьд, дотоод сэтгэл оюуныхын хувьд хүмүүжил ёс зүйн талаас бол энэ бусад улс орнуудын шигээр биеийн тамирын спорттой бол онцгой анхаарал хандуулах ёстой шүү. Ялангуяа одоо ёс суртахууныхын хувьд, ёс зүйн хувьд нь бол тэгэхгүй тэрийг нь одоо орхигдуулснаас энэ одоо сайн авьяастай тамирчид бол өндөр амжилт гаргадаг. Тэгээд түүгээрээ одоо дандаа гуул барьдаг, төрөө барьдаг ийм одоо зохисгүй үзэгдэл бол байдаг. За хэн хариулах вэ? Цогцлмаа сайд хариулъя. За Б.Бат-Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. 2009 оноос хойш хэрэгжүүлж исэн улсын хурлын тогтоолын хэрэгжилт бол амьдрал дээр одоо ямар байсан бэ гэдэг дээр ерөнхийдөө та бас өөрийнхөө саналаа хэллээ. Хуулийн хэрэгжилт, тогтоолын хэрэгжилт бол үндсэндээ бас тодорхой цаг хугацааны дараа өөрчлөлт хийхийг шаардсан учраас өнгөрсөн жил одоо шинэ хууль баталсан. За гэхдээ таны одоо бас дурдан хэлснээр Монгол улсад одоо биеийн тамир спортыг бүх нийтийн үйл хэрэг болох, эрүүл одоо амьдрах, их суурь одоо болгох, үндэс болгох, олон нийтийн одоо эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх чиглэлд бол энэ одоо тогтоолын хэрэгжилт бас үр өгөөж өгсөн. За нөгөө талдаа мэргэжлийн спорт, олимпизмыг одоо бас хэрэгжүүлэх чиглэлд төв дэлхий, олон улс, за дээрэс нь одоо олимпиад оролцож байгаа
Тамирчдын гаргаж байгаа одоо амжилтаар дамжуулж ер нь хүүхэд залуучуудын дунд иргэдийн маань дунд одоо биеийн тамир спортыг зөвхөн одоо спортоор хичээлэх гэж ойлгохоос илүүтэй эрүүл амьдрах энэ одоо дэгж аягт суралцах энэ одоо хүсэл эрмэлзэл бас иргэдийн маань дунд нэлээд идэвхжиж сайжирсан гэж ингэж ойлгож байгаа. За энэ тогтоолыг хүчингү одоо болгосноороо шинэ хуулиа хэрэгжүүлж байгаа ихний алхам гэж ингэж бид нар ойлгож байгаа. За нөгөөтэйгүр энэ хууль одоо хэрэгжснээр дөрөв миний хэлснээр 336 суманд одоо Монгол улсын 336 суманд 19 оны 1-р сарын 1-ээс эхлүүлээд биеийн тамирын асуудал эрхэлсэн арга зүйч нар орон тоогоор ажиллаж эхэлнэ. За энэ цагт бүх нийтийн эрүүл мэндийн одоо байдал дээрээс нь биеийн тамираар одоо хичээллэх энэ идэх бол улам бүр сайжирна гэж бодож байгаа. За нөгөө талаараа ТV дэлхийн Олимпиос одоо амжилт гаргах тамирчтай бид нар бас мэрэгжлийн түвшинд бэлтгэх мэрэгжлийн одоо холбоодороо дамжуулж амжилтыг нь ахиулах чиглэлд одоо бас зөвхөн хуулийг хэрэгжүүлэхэд үр хүлээсэн биеийн тамир спортын хороод биш Монгол улс одоо төсөвтөө бас тодорхой хөрөнгийг бол жил бүр суулгаж ялангуяа Токиогийн 2020 оны Олимпиад бэлтгэх ажлыг одоо манай яамнаас ерөнхий сайдын дэргэд аль бие усны одоо үндэсний зөвлөлийг байгуулсан хийх ажлын төлөвлөгөө гаргасан 19 оноос эхлүүлээд энэ ажилд онцгойлон одоо анхаарч ажиллаад Токиогийн Олимпиас бас хэд хэдэн төрөл дээр медаль авах, медальтай одоо болох ийм одоо зорилго тавиад ингэж ажиллаа нэгтгэж ажиллана гэж ингэж одоо бодож байгаа. Тэгээд засгийн газар дээрээ тухай бүрд нь асуудлаа шийдүүлээд хуулиар одоо асуудал хэрэгжихэд хуулийг тухай бүр ойрхон өөрчлөлт авах болцоо бол байхгүй. За засгийн газрын төвшөнд асуудлаа шийдэх энэ болцоо нэгдснээрээ тухай бүр засгийн газрын хуралдаанаараа асуудлаа оруулаад илүү одоо ойрхон шийдвэрээ бодтой гаргаад явах ийм бас дэвшилттэй уян хатан боломж олдож байгаа гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас таны одоо гаргасан зөвлөмжүүдийг бид үйл ажиллагаанд анхаарч ажиллана. Баярлалаа. Гишүүд асуулт асууж хариулт авч